Bye. Сайн уу? Очкой байна. Эми байна. За, тэгээд өнөөдөр бид хоёр болохоор хэн бие биенээ хэр сайн мэдэх вэ гэдэг challenge хийх гэж байна. Тэгээд би өөртөө таван асуулт бэлдсэн ба. Запас бас нэг асуулт байгаа за яа. Запас байгаа юм уу? Тий. Хэрвээ чи бүгдийг нь хариулж чадаад байвал запас нэг асуулт байгаа. Очкой бас таван асуулт бэлдсэн байгаа. Тэгээд бид хоёр юугаа юу лээ? Хариултаа мэдэхгүй байх юм бол Тийм. Юугаар гурилаар бие биенээ зорих шийтгэлтэй. Тортила challenge шиг гурилаар алгадах шийтгэлтэй байгаа. Аа. Тэгэхээр заавал мэдэх ёстой байх нь шүү. А тэгээ юу шүү. Заавал биш юу лээ. Заавал чи мэдчих ёстой гэж бодсон асуултуудыг бэлдсэн байгаа шүү дээ. Тийм. Тийм. Чи л тэгж бодоод байгаа. Мэдэх ёстой гэж л бодоод байгаа. Мэдэх ёстой л. За. Эхлэхээс өмнө cheers гэх. Аа, Хоёулаа бараг Асахи реклам хийж байгаа. Тэгэл. Амжилт. За, амжилт. За, чи эхлэх үү, би эхлэх үү? Хайчлаа тавт. За тэгье. 1 2 3. За. Би ажилласан би асуух юм уу, чи асуух юм уу? Тийм, за чи эхэл дээ. Аа, за. Минийх асуултууд уул нь айгүй амархан за юу. Аа, за. Гэтэ л чи мэдчих хэвээр. Би бол запас гэж байхгүй, надаа яг тулцсан тав л баг. За, миний хамгийн дуртай. За, юу вэ? Шоколадны нэр. Аа. Би чинь нэг хаяа нэг гоё шоколад идмээр санагддаг. Тэр шоколадны нэр. Хэрвээ нэрийг санахгүй бол чи дүрслээрэй. Би нэг дэлгүүр дуртай шоколад. Дэлгүүр орохороо л тэрийгээ хайгаад байхгүй, ихэнхдээ дэлгүүрт байхгүй байгаад иддэг ш. За, юу яах юм бэ? Хувилбар хэлэх юм уу? За, яг ганц л хариулт. Ганц л хариулт авч. Тэгэл тэр нь үгүй яг уу. Тэр биш гээд дахиад хэлээд байх юм уу? Үгүй юу? Яг нэг нэхийн төхөө хоёлаа хоёр биндээ. Үнэхээр мэдэхгүй. Биш энгийн. За. Хоёр хариулт л хэлье. Тэгээд эхнийх нь за наа чинь биш байна гээд дахиад нэг боломжтой. Тэгээд тэр нь биш бол тэгээ бүр тий. За тийм. Мм. За, дуртай шоколад дэлгүүр орохоор хааяа авдаг. Ер нь орохоороо дандаа тэрийг хайдаг. Гэтэ ихэнхдээ дэлгүүрүүд жоохон байхгүй байгаад. Бодоорой, бодоорой. Энэ алгадуулах нь тий. Аа, за бэ за. Оо, орч ихгүй байх юм. Алгадуулахад бэлэн байна уу? Тэрээр бэлэн байх шиг байна. Үгүй тоолын хоёулаа. За нөгөө ямар спорт лээ тэрний шоколад бол биш үү? Ritter Sport биш. Ritter Sport биш. Тэр биш ээ. Биш байх л даа. Тэрэнд чи л дуртай байх. Яа, за байхгүй миний Godiva тэгвэл. За гооч гэсэн байхгүй. Нөө Lindor гээд нөгөө нэг аманд оронгуут нь хайлдаг шоколад идэг ш. Нэг бүрэнхий улаан ийм мушгаа. Мушгаа болцаастай юм уу? Тийм. Линдтийн Lindor гээд нэг ийм улаан ягаа. Би заримдаа хавтгайг нь авахлаар нэг ийм ер нь чи ингээ аманд орохлоор ингээ хайлдаг шоколад идэг санаж байна уу? Аймар гоё зөөлхөн ингээ бар хамаг крем шоколадны гол хайлаад идэг. Аа, дотоорх нь уу? Аа. Тэр нь би дуртай байхгүй. Хээ хээ. Би нэг хожилтой. Чи ноль хожилтой. Тийм байна. За чиний асуулт яана? За миний эхний асуулт гайгүй, би ер нь нэг Тийм үү. Тийм хурдан буц болох гэсэн. За миний эхний асуулт, за миний фобиа юу вэ? Аа, easy. Маш easy байлаа. За юу юм? Нөө маш том. Аа яа. Тэр нь англиар нь мега юу лээ? Мегафобиа ч билүү. Тийм ингээд юм Ямар easy. Ингээд үлэмж байх тусмаа л тэгэл. Э юу вэ? За. Би энэ сэдвээр бол хэлж байсан за юу. Сэдэв ээ. Биш сэдэв биш ээ. Би энэ тухайгаа ярьж байсан. Гэтэ чи таах байхаа бар. Миний хамгийн анхны сарын тэмдэг хэдэн настайд ирж байсан бэ? Йоо, яаж мэдэх юм бэ ёо? Үгүй би ярьж байсан. Зөндөө л ярьж яриан дунд ярьж л байсан. Огт яриагүй бол биш. Буудандаа одоо тэгвэл. Хэдэн настай да? Аа. Хэддүгээр ангид хэдэн настай та? За ямарс 10 жилд байсан гэсэн. 10 жилд л байж шүү дээ. Тэгэхээр оюутан байхад л яг энэ юм анх ирэв гэж. Биш үү лээ. За. Оюутан төгсөж байхад ирлээ. Харин тий. За 16. What? No. Хоёр алгад болох л. За 17 тэгвэл. Чи тийм хожуу ирдэг гэж бодож байгаа юм уу? Йоо хэд юм тэгээд? Минийх 12-той. 12 оо. Ер нь бол дундаж тэр үед бол тийм байсан. За хэзээ ч таах. Одоо болохоор ер нь айгу тийм эрт болсон гэсэн. Миний ч 12-той байсан шүү. Йоо тэгэхээр чи одоо эрт ирдэг болсон гэж одоо хэдтэй тий? 10 11 хүүхдүүд ирж байгаа гэсэн үг. Йоо. За жинхнээсээ 2 0. 2 0 боллоо. За. Гэтэ би бол хэлээс чи ингээд гаргасан юм байна л та. Энэ чи мэдчих ёстой л гэж хэл бодоод байгаа шүү дээ. Яг тийм болсон. Йоо 12 би ч хэзээ ч 12 гэж бодоогүй. 12 5 дахь өмнө 8 Бүр нэрнгээсээ. 8 9 10 11 12. Тийм 5 дахь анги байхгүй юу? Ирч байлаа гэж. Йоо юу гэсэн үг юм бэ те. Энэ гэхдээ бараг хамгийн хэцүү асуулт байсан юм болоо. Энэ энгийн энэ дундаас гарсан. Би мэдэхгүй хэзээ ч таахгүй асуулт юм. За. За чиний За миний хоёр дахь асуулт чинь. За жоо хэцүү гэж магадгүй л юм байна л та. Тэр тоглоом Яг жоо сүүлийн үеийн кино заяа. Аа за. Яг ихийн төглөөш. За кино. Тийм одоо ингээд ер нь хэзээ ч гарсан, тэгээд ер нь зурагтааш гарсан. Тэгээд эсвэл хаяа ганцаараа гэртээ байхдаа ч юм уу, тэгээд дандаа ингээд тавиад үзчихдэг нэг кино. Таац. За юу? Easy байлаа. За юу юм? Straight Outta Compton. Яа. Би чамайг аймар сайн мэддэг юм байна. Би тэр Эсвэл чи аймар easy асуулт асуусан. Харин тий би тэр чам мэдэхгүй байх гэж бодсон тий. Мэднэ шүү дээ. Биш энэ өөр кино. Чи сая надаа нөгөө ганцаараа байхдаа үзчихдэг гэдэг нь надад шууд ороод ирлээ. Оо тийм биш, зүгээр зүгээр л миний хэзээ ч гарсан би үзчихдэг кино гэж асуусан. Тэгвэл би нэлээн бодох байсан баг. Хинт буруу өгчлээ. Ее, одоогор алгадуулахгүй. Йоо хараа хараа би одоо бүх асуулт 5 алгад болох юм. Биш 6 алгад болох юм уу? За энэ бол амархан асуулт зөө. Йоо за. Сүүлд айж чинь асуултаас. За эрхсийн анги даасан багшийн нэр. Одоо юу? Тий одоо энэ жил. Уянга багш шүү дээ. Йоо. За баярлалаа. За баярлалаа. За. Сүүлийн багш. Тий юу ангийнхан багш юмс гайгүй мэдээд тийм аа. Үжингийнхийг бол угаасаа мэдэж байгаа нь эрхсийнхийг мартчихсан байж магадгүй гэж бодсон. Тийм ёо чи найзынх нэр мэрийг бол дуус. Багш бол бас арай гайгүй бас тий. Сайн бай. Найзуудын нэрийг бол тэгээд баларна л та. За би гурав дахь асуултаа харнаа. Тэгдэг. Йоо. Сайн бодож байгаа асуугаарай. Үгүй бодоод юм байхгүй юу угсаа. Угаасаа л байгаа за. Тийм. За яг би зүгээр юу яа заяа. Деталаар хэлбэл угаас таачин заяа. За. Ерөнхийг нь асууя за. Аа бас таачлах та. За хэзээ ч миний уйдахгүй хувцас. Хувцсанд гутал орох юм уу? Гутал орно гэвэл хувцас. Таацах гээд байна. Уйдахгүй хувцас. А хувцас. Хүүди. Үгүй. Биш ээ, ерөнхийг нь асууж байгаа шүү дээ угаасаа. Тэгвэл Timberland. Аа за. Хувцас гутал. Үгүй хувцсанд гутал орохгүй юм уу? Орох л ах л та. Харин орох л үү тий. Хувцас гэнгүүт би шууд нөгөө ингээ Харин тий. Timberland-аас одоо хэзээ ч уйдгүй маа. Энэ ямар ч загвараас 60 70 80 хүрсэн ч л. тий, ер нь нэг 60-тай өвөө, нэг 70-тай өвөө бол тэгэл Timberland hoodie тагаал. Дээл явж явах хаа. Дээл өмсөн ч доогоорой. Тийм Timberland-тай тий дотуур нь hoodie тэй. Дээлийнхаа дотор. Hoodie ингээ гарцсан тий дээлнийхээ дотор. Hoodie ийнхээ дотор. Тий. Подволктой. Тэг энэ юунд их хаа. Төсөөлөгдөж байна. Ингээ Timberland гутал гэхдээ яагаад ч юм сонин бүр. Үнэхээр би чадвал ингээд Timberland-тай дээлтэй тэгээ hoodie ингээ гадуур нь гарцсан. Тэгээ очког нь толгойтой тийм зураг эвлүүлж чадвал ингээ гаргая заяа. Таанд чадахгүй хаа. За. За. За би штэ тий. Ямар ийм залуучууд надад таалагддаггүй гэж ярьдаг би илээ. За би хэд үгүй заяа. За. Аймар том хинт өглөө. За. Царайны яг нэг ямар хэсэг надад ийм царайтай. Биш ийм Аа, гайгүй шүү дээ. А, таазна. Ийм юу давхраатай юм царайлаг, хэтэрхий царайлаг. Аа, би давхраатай мэдний залуучууд айдаг. Травматай юм шиг. Траума байх. Траума байна даа. Ийм том нүдэнд ингээд ингээ. Тий, нэг давхраатай нүдний траума л байна даа. Энэ бас easy байлаа, за дараа. Тий, наад ч юм бол гайгүй байна. Тий. Шууд санаа нь шууд ороод ирчихнэ. За, дөрөв дэх асуулт. Би аймар том хинт хүчлэлтэй гэхдээ. Хинт. Анхны болцоон дээр хоёул хошин шог үзсэн, тийм ээ? Аха. Үзсэн. Үзсэн. Тий. Хошин шог үзээд. Аа, за. Тэгээд тэндээс гараад тэгээд хаачсан бай. 5 дугаар сургуулийн урд үед энэ газар суул. Шууд харилав. За, эхний хариулт уу? За, эхний хариулт нөө. За. Аа, ингэсэн штэ. Цас орж исэн. Намайг таксинд суулгаж өгсөн бэл. А, биш ээ, таксинд суугаад хамт намайг хөрвөж өгчөөд чи гэр лүү алхаа ирсэн. Санацаа мөн үү? Тийм ээ, тийм. Аа, дөрвөн замаас 11 дэх хороол хүртэл намайг таксинд суулгаад тэгээд буцаад 11-ээс буцаад төмөр зам руу. Төмөр зам руу алхсан. Айгүй жаргалтай болсон. Аа, тий, тэгээд тийм тэр чинь нөгөө юу яасан байхгүй юу? Хошин шог үзчихэд. Тэгээд уул нэг газар төлөвлөж исэн. Яг уу газар суугаад ингээд Төсөв байх. Төсөв байхгүй. За, миний дараагийн асуулт. За, энийг та болов. Хэцүү дээ. Тав дахь асуулт. Аа. Хоёулаа. Аа. Хамгийн анх үерхээд за юу. За. Кино театрт Аа. үзсэн кино. Шоо. Жижи. Жижи. Жижи easy шууд хэл. Easy юм уу? The end юм уу? Easy шээ. Да. За. Бодлоо. Би уус өөрөө энийг нэлээд бодож байгаа хариулт авсан. Тэгээ хариулт нь үнэн юм уу? Мөн. Хэн нотлох? Чи хариулвал би яг нөгөө яаж Хэн нотлох юм? яаж санасан бэ гэхлээр яг тэр кинон дээр анх хөтлөлцсөн учраас санаж. Тэгээд анх хөтлөлцөхдөө миний нэг гар Хоёулаа монгол кино үзсэн байхаа. Миний гар аймар хөлөрдөг штэ. Тэгээ би нөгөө хөтөлсөөсөө жоох хичээд гар хүйтэн нүүлээ нөх хөлстэй байхтай. Тийм. Тэгээ би бас яг нөгөө нойтон бахан шууд ингээд болж ис тэ. Юу гэдэг. Юу. Wet гэдэг. Тийм учраас тэр кино аа яг муу юм байна гэж санасан. Гэтэ энэ бол ер нь хааяа зурагтаар гинт хааяа зурагтаар харахаа илүү үздэг л кино. Ер нь бол нэг нэг Аа, ер нь үзэж болдог кино юм уу те? Ер нь үзчихдэг кино юм уу? Аа. Нэг үзээд ахиж үзээгүй кино л огт биш. Зүрхээ чангалж байна. Ууж байгаад бодох чи. Мм. За, байц. За, Монгол кино зөв шүү. Харин тийм Монгол кино л орж ирээд угаасаа. Бас мэдчих ёстой гэж бодоод байгаа. Тий. Ингээ би лазарт чи мэдчих ёстой чи. За, нэг энийг дахиад нэг аймар хийн төглөж үзье. Нэг гол дүрийн хүн нь орилоо л гэдэг. Бараг таацсан да. Орилоо л гэдэг. A few moments later. Бараг үйл явдлыг ярьж өгөх үү? Ингэж эхэлдэг байхгүй юу гэ. Яа, за үнэхээр орж ирэхгүй байна. За үж та. За, тэгвэл ахиад нэг хинт өгье заа юу. Үнэхээр бүр ингээд Аймар toxic хос. Гэтэ аймар инээдмийн кино. Аа яа. Аа, за баяр үгүй баяр үгүй. Тий, нөгөө юу байна, юу байна. Тэгээд биш. Өө тий, нэр нь юу лээ за штэ. One eternity later. Гол дүрийн хоёр нь хэн бэ? Нөө тий, нэг киноор л ороод ирсэн. Тийм, асуудалгүй. Тий, Хулан барах хоёр. Хулан барах уу тий. Аа. Хэлэх үү нэрийг би. За яг тооцсон тооцъё. Тооцсон юм уу? Бүр арай л их алгадуулах гад. Ийм нэгэн явдал. Аа, ийм би ийм нэгэн дурлал гэж орж ирсэн. Яа, тэгээд ийм нэгэн дурлал биш дээ гэд. Тэгээ дурлалцсан нөгөө бүр дээр бүр 10 жилийн кино шүү дээ тий. Окей. За, чиний сүүлийн асуулт. За, миний сүүлийн асуулт уу. Мм. Миний сүүлийн асуулт гэвэл эрхэсийн төрсөн цаг нь. За. За, 4 сарын 5-ны Аа. Цаг минуттай. 22 цаг 22 цаг 22 13 бил. Хэдэ? 22 13. Биш үү? За биш үү, захиад нэг. Юу дээ. За чи. Хөөх, эргэсэн ёстой санахгүй хань. Чи болохоор санаад байгаа юм. Тэг яг цагийг нь болохоор. Би чи нөгөө чам нэг эмнэлгээр хамт болсон шүү дээ. Аа, на гадаа. Тэгээ яг нөгөө түр хөргөл бол ороогүй. Аа. Тэгээ нөгөө төрхийн яг түр хөргөний нэг гадаа сандалтай сууж байхдаа. Аа, нөгөө эмч нар ингээд эмч нар ингээд шууд ингээл төрөөл ингээд угаасаа шууд тэрнгээр нэг орилж байгаа юм чинь. Аа, тэгээ тэд гээл тэнгууд би итгэж сонсонгуутлаа шууд нөгөө түр хөргөл орж ирсэн байхгүй. За сүүлийн он 22 27. Үгүй. Ийхүү за гадагдуулжээ. 22 17. Аа, би яг сан 13 10 яг эмч тэгсэн байхгүй. 10 17 гэдэг. Яг тэр юу санаас гардаг юм бас. Яг 10 17 гээл тэгэл босоо явж ирсэн. Гэхдээ энэ ихсэн нөгөө юм юм дээр гарынх нь юм дээр цаг үйд өглөө. Муулан байгаа л. Тэгвэл нь би өөрийнхөө биений аль хэсэгтээ дуртай вэ? Би шүү. Чи биш, би шүү. Дуртай. Аха. Би өөрийнхөө одоо нэг хэсэгтээ дуртай. Хөл. Зөв ээ. Яа. Хөлөндөө дуртай. Тийм би ч дуртай. А тэгээ хоёулаа дуртай юм. За нэг сая л ороод ирлээ зүгээр. За. За яг дөнгөж хүүхэдтэй болоод тэгээ ингээд орой болгон сэрж байгаа шүү дээ. Аа. Тэгээ ихэс бүр яаж яхад 2 цаг болгон яг 2 цагаа байж сэрдэг ус тээ. Яг шөнийн. Тэр болон сэрэлтүүдийн дунд яг нөгөө миний яг мартдаггүй нэг хэсэг байдаг байхгүй. Бүр аймар хэцүү байсан гээд би одоо нэг яриад байдаг сүүл яг тэгж хоноход л надад аймар хэцүү байсан гээд нэг яриад байдаг нэг тэр би энэ ярьдаг байсан. Юу 2 цаг болгон сэрээд. Аа. Тэгээд гэнэ бүүвэлээ би хөхүүлчээд чамд өгчдөг байлаа. Тэг ер нь бол тийм хөхүүлчээд тэгээд ер нь бол би бүүвэл унтуулдаг байсан. Тийм. Тэгэнгүүт чи ингээ бүүвэлж арай гэж унтнаа та. Манаж руу манэж Менежер орон дээр нь ингээд хэвтүүлээд ингээд тавиад гараа авах гэхлээр сэргээд ингээ бараг унтчихсан лөө. Тэр мөн үү? Аа тийм. Гэхдээ яг менежер дээр биш. Яг ерөнхийдөө мөн. Аа мөн үү. Тийм яг нөгөө ингэсэн байхгүй юу? За. Яг чи унтж байгаа шүү дээ. Тэгээд орой ингээд яг гар дээр унтдаг гэсэн тэгсэн чинь бүр. Тийм. Йоо тэгэл би бүр шөнийн бараг 3 4 болж билүү. Хүн чинь ингээд мяарна шүү дээ. Бүр ингээд бүр нойр хүрээд. Тэгээд тэгэнгүүт л ингээд тавихаас ирээд идэг. Аа. Тэг яг ингээд гараа энэ жишгтээ ингээд орон дээрээ тавиад. Аа. Тэгээ орчин болохоор доош намхан шүү дээ. Менежер бол өндөр. Яг орон дээр ингэж тавиад доош өвдөглөө суудсан. А тэгээ унтсан уу? Тий тэгээ яг энэ чигээр ингэж тавингуутаа ингээд гараад ирлээ. Йоо тэр бүр санаас гардаггүй байхгүй. Би чинь юм ингээ мартчихсан. Ноён нуруу бараг гэж бодсон чинь аймар меморитой юм шиг. Би бүгдийг даажсан. Тий чи бүгдийг даажлаа. Би гэхдээ миний асуулт хэцүү биш байсан юм гайгүй дээ. Мэдэхгүй чинийх минийхийг бодоод хүнд байсан юм шиг. Тийм үү. Би ч уул нь аймар амар А яг тийм гэж бодсон ч үгүй л байсан юм л да. Тийм биений юм бол аймар юу байлаа. Тийм юм. Тэгээ миний сүүлийн за тэгээд дуусгая тий. Тэгээ хоёулаа шийтгэлээ хийцгээе. За би биш дээ тий. Насаараа л ярьдаг даа тэр. Миний хамгийн бүр рекорд тогтоосон хамгийн туранхай үеийн жин амьдралдаа тэдэн килограмм болж үзсэн ингээд үжин төрүүлсний дараа. 43. Даачлаа. 40 43 болж ирсэн. 43 тий. Тэр үед бол бас л Аймар турсан. За шийдвэрлэх бэлэн үү? Үгүй. Би ч үгүй. Бэлэн биш вэ. Зайрсан алгадах гурил байна. За би энэ дээр чи шоколадны нэр таагаагүй, сарын тэмдэг таагаагүй. Юун дээр? Сарын тэмдэг. Аа тэгээд киног би чамд бүр маш ихийн түгэж таалгасан. За. Гэсэн машин нэрээ таацсан. Аа хоёр л алгадуулах юм биш. А бусдад гайгүй таац. Тий. Өөр хайл хэсэгт жин мэдсэн, багшийн нэрийг мэдсэн. Тийм ээ, хоёр юм ээ. Би нэг үү? Чи яалаа? Сайн нөө иргэсийн төрсөн цагийг мэдэхгүй. Аа, тэрийг асуултанд оруулах юм уу дөө? Яг хөө зүгээр юм да. Явцсан шин. Халсан дээр. Яана за зохиолоход би л бас гайгүй бас нэг бас 4 5 гэж бодсон хоёр л юм тий. Хоёрхан л алдсан байна. За. За Бэлэн биш вэ? Яана ямар эвгүй бэ? Амьдралдаа нөхрийгөө цохино гэж бодсонгүй. За яана. Тийм би л цогтөг болохоор. Энэ талаас явах уу? Энэ талаас явах уу? Мэдэхгүй. Энэ цохиолтоор зохиж байгаа юм инээ. За яаж. Яана. Илхвээ тий. За. Жинхэнээс аймар цохих уу? Биш ээ, миний жинхэнээс аймар цохих юм уу? Хайр цохих уу? Тэгээ чи өөрөө л Бодож сандаа юм бодож байгаа зөв. Тий. Тэр нэг жил Ирмацныг бодох юм уу? За нана. За цохон доо гэдэг. За. За баярлалаа. За. Инээд өрөөд энэ. Ямар юу юм бэ? Ээж уучлаарай хүүхд цохилоо шүү. Би зөвхөн Тий. Өөрөө л асуултаа хариулж чадсангүй. Тий. Яа. Чихэр оцоо оцоо оцоо. Айлын хүмүүсүүд чинь ингээ урагдаад би ураагүй шүү. Тий. Йоо зү тий одоо авчлаа тий. Тий. Тэгээ саяных чанга байсан уу? Гоё гоё байсан. Кэ. Гоё байлаа. Гоё байлаа. Йоо за. За нэр гурав. Оо. Солгоогаар ажиллагаагүй. За саяных бол саяных гайгүй бол. За за. Чи дажгүй юм бид юм байна оо танилцаж явлаа. Би энэ хүнийг чи оруулах гэж аймар их гуйсан. Гуйсны эцэст окей гэсэн. Тэгээд дараа нь дажгүй иймэрхүү гоё challenge-ийн санаа олдвол бид хоёр хийнэ. Тэгээд цохиулахдаа бэлэн байна. Тэгээ өөр тэр нь бүр аймар шийтгэлээ. Харин дараагийн шийтгэлүүдийг бас тий санал болгол бас хүмүүс тий. Иймэрхүү тоглоомууд ер нь сайн мэдэхгүй юм бэл. Нөө найзууд дундаа хийдэг тоглоомууд бол байгаад яг шийтгэл удас байгаад байгаа тий. Хоёулахнаа бид хоёр гэхлээр жоохон шийтгэл тоглоомууд нь жоохон янз янз байгаа. Тийм байна. За тэгээд лайк дараарай. Like, subscribe. Subscribe. Subscribe гоё коммент бичвэл бас уншвал гоё байдаг шүү, тийм ээ. Уншина. Окей. Bye. Баярлалаа.